Сайн байцгаана уу үзэгчдээ, та бүхэндээ зориулаад 60 орон шоу нэвтрүүлгийн ээлжит дугаарыг үзүүлэхэд бэлэн болсон байна. Анхны дугаарыг үзсэн үзэгчид та бүхэн энэ удаагийн дугаарыг үзэхээр тэсэн ядан хүлээж байгаа гэдэгт огтхон ч эргэлзэхгүй байна. За, энэ удаагийн нэвтрүүлэгт маань Emots Production-ы залуу уран бүтээлч жүжигчид маань хүрэлцэн ирсэн байна. Та бүхэндээ баяр хүргэе. За, ингээд хүрэлцэн ирсэн байгаа оролцогчдоо та бүхэндээ танилцуулъя. Жүжигчин Алтангэрэл хүрэлцэн ирсэн байна. Жүжигчин Уртнасан. Жүжигчин Эзэнмөнх. Жүжигчин Нямжав. Жүжигчин Цогтбаяр. Тэгшжаргал. За, энэ түрүүнд бүгдээрэнд нь маш их баярлалаа. Урилга хүлээн авч 60 орон нэвтрүүлэгт оролцохоор хүрэлцэн ирсэнд дахин баярлалаа гэдгийг хэлье. 60 орон шоу нэвтрүүлэг маань нийтдээ 5 үеийн турш та 6 хоорондоо өрсөлдөх болно. Гэхдээ үе болгоноос даалгаврыг хамгийн муу гүйцэтгэсэн оролцогч маань хасагдсаар байгаад хамгийн сүүлийн үе дээр хоёр оролцогч хоорондоо өрсөлдөж нэг ялагч тодорхой учиртай байгаа. Нэг ялагч мэдээж TV телевизийн гарын бэлэг болон мөнгөн шагналыг бол бас авах болно гэдгийг хэлье. За, тэгээ шагналын талаар алга ташаад эхлэх үү. За, хэн шагнал авах болоо, яах болоо? Ер нь эхнээсээ ингээд хасагдаад. А тэгээ та хоёр сая мөнгөө тохирцсон уу юу? Сая нэг тохироо гэж шиг. Ярьсан байгаа гэж. За, бүгдээрэнд амжилт хүсээд эхэлье. Эхний үе бол маш амархан даалгаврыг гүйцэтгэх нь. Та бүгдийн өмнө дөрөв дөрвөн ширхэг цаасан аяга бэлдсэн байгаа. Мөн нэг ширхэг цаас бэлдсэн байгаа. Мэдээ цаасан дээр тэмдэглэгээ хийсэн байгаа. Аягыг яг одоо байрлуулах хэсгийн тэмдэглэгээ байгаа. Тэр тэмдэглэгээг нь цаасан дээр аягаа байрлуулж байгаад цаасаа латлаа аяга доошоо уналаа. А энэ байрлуулсан нөхцөлд аяга барихгүйгээр цаасаа татаж унагаах нь байна. А аяга чинь хазгай унасан нөхцөлд ахиад бүр эхнээс нь эхэлнэ. Ингээд дөрвөн аягийг дөрвөлэнг нь давхарлаж дуусах хүртэл цаг хугацаа харна. Тэгээд хамгийн удаан хийсэн нь мэдээж хасагдана. Нэвтрүүлгийнхаа уламжлалын дагуу баруун гар талын индэр дээр зогсож байгаа оролцогчоос эхэлье да. Дараагийн үе дээр зүүн гар талаасаа эхэлнэ. За, тэгээд нэг нэгээрээ гарч иж энэ индэр дээр гүйцэтгэнэ. Би цаг хугацаа харна. За, жүжигчин Алтангэрэлээ урьж байна. За. 3 2 1 цаг явлаа. 50. Цаасаа зөв байрлууллаа. За, эхнийх амжилттай. Хоёр дахь нь амжилттай. Энэ маш богино хугацаанд хийлээ. 8 секунд 29 дойл. За, баярлалаа. За, баярлалаа. За, ингээд 60 орон нэвтрүүлгийн хоёр дахь оролцогчоор Уртнасан гарч ирсэн байна. За, ингэж бэлдэхгүй. Аа ёо. Тийм, зэрэг эхэлнэ. За, тэгээд Emots Production-аар бас сонин сайхан юу байна. Шинэ тоглолтоо нэгээд удаагүй байгаа шүү дээ. Тийм, аз жаргалыг шеэрлэл TV телевиз рүү ирэх шиг боллоо. Өдөр болгон бол соёлын төв өргөөнд бол тоглолт их амжилттай сайхан явагдаж байгаа. Тэгээд үзэгчдээ ирж үзээрэй гэж хэлмээр байна. Өнөөдөр өнөө орой бас тоглолт байгаа тийм. Тоглоно. Тоглолтын их хажуугаар бас зав гаргасан бүх уран бүтээлчдэд бүгдээрэнд нь баярлалаа гэдгийг энэ ташрамд бас дахин хэлье. За, эхлэхэд бэлэн үү? Цаасаа тавьчих. За, цаасаа тавьчих. За. За, анхаар 3 2 1 цаг явлаа. Өө, эхнийх амжилттай. Хоёр дахь амжилттай. Сүүлийн амжилттай. Браво! Энэ хүн баг өөрөө секундээ хэлээд нь шүү дээ шууд. 6 секунд 50 дойл. За, эхний үеийн 2 3 дахь оролцогчоор Эзэнмөнх гарч ирсэн байна. За, сайн сайхан юу байна? Сайн сайхан зөндөө байна уу? Ажиллаад амьдрал явж байна. Ажиллаад амьдрал. Ажил их ажлынхаа хажуугаар ТВ телевизийн 60 орон нэвтрүүлэгт орж байна. Хамтлагаа төлөөлөөд. За, хамтлагийн маань уран бүтээл гэх юм бол аз жаргалыг шеэрлэх нэг сайхан тоглолт маань. Өөр соёлын төв өргөөнд 19 цагаас танхим дүүрэн үзэгчтэй хүмүүсийн Явцаар ашлтаар дүүрэн, за урмын үгээр бас дүүрэн өдөр болгон амжилттай сайхан тоглогдож байна. Тэгээ бас өнөө орой бас тоглолттой. Байна да. Тоглолттой байна. Энэ удаагийн ер нь тоглолтын яг онцлог нь юу юм бэ? Бас залуу уран бүтээлчид нэгдэж оролцож байгаа нэг Тий, эмоц дээр нэмэх нь яг сөрөлт гамбаа отгоо гэд уран бүтээлүүдээр ч гэсэн. Хуучин бас оролцсон Мөөжиг байгаа тий. Тий. Мөөжиг ер нь бараг танай хамтлагийн юм болчих уу юу? Яг урилгаар орж байгаа тэгээд. За, тэр нарийн ширийн юм сайн мэдэхгүй байна. Тийм учраас ямар ч байсан энэ удаагийн тоглолтон дээр бол яг манай үндсэн бүрэн бүрэлдэхүүн дээр нэмэгдэж сөрөлт гамбаа отгоо гэж одоо яг бидний үеийн нэг үеийн залуучууд маань нийлээд тэгээ тоглож байна. Тоглолт бол амжилттай сайхан болж байгаа. Тоглолт үнэхээр сайхан болж байгаа гэдгийг бол үзэгчид бас сэтгэл дүүрэн үзсэн хүмүүс бол их сэтгэл дүүрэн хэлж байна лээ. Очиж үзээч гэж бас сануулж байна лээ. За, тэгээд үргэлжлүүлээд хоёулаа даалгаварт оръё тийм ээ. За, даалгаврыг тэнд бэлдэж үзсэн байх тий. Үзсэн би байна. Тэгээд Ер нь хэдэн секунд хий гэж бодож байгаа. Өмнөх хүмүүс чинь 8 секунд, 6 секунд. 4 секундэнд л хийчихсэн. 4 секундэнд ээ. За. За, анхаар. За, цаасаа тэр тавьчих. Тэр үлээж доош нь тавьчих. За, анхаар 3 2 1 цаг явлаа. За, эхнийх амжилттай. За. За. Цагаа авахгүй явах чинь да. 6 секунд 8 дойл. Одоогийн байдлаар рекорд болсон байна. Баяр хүргэе. Ямар аймар юм бэ? За. За, дараагийн оролцогч. Нямжаваа тайзнаа орж байна. За, өмнөх хүн чинь 6 секундэд хийчлээ шүү дээ. Юу гэж бодож байна? Үгүй яах вэ? Нэг 5 секундэд хийчих байлгүй дээ. Хазгай хийчих юм бол дахиад бүр эхнээс нь явна шүү дээ, тий. Тэгэхээр хазгай хийхгүй л байх хэрэгтэй байх нь тий. Хичээнэ. Тоглолт хэр байна? Оролцож байгаа хүний хувьд ер нь өөрөө сэтгэл ер нь ямар байна? Тоглолтоос тоглолтод их сонирхолтой болж байгаа. Хүмүүс үзүүштэй яа тэгэхээр нөгөө шинэ бүрэлдэхүүнтэй байгаа болохоор их сонирхолтой тоглолт болж байгаа. Бид нар ч гэсэн уран бүтээлчдийн хувьд ч гэсэн тийм сонирхолтой байгаа юм чинь хоорондоо ингээл бас туршлага солилцоол ах эгч нараасаа сурах юмаа сураал. Сайхан тоглолт болж байгаа. За. Хоёулаа даалгаварт орох уу? За тэгээ. Бэлэн те? Бэлэн. За. 3 2 1 цаг явлаа. За, нэг амжилттай. Хоёр дахь амжилттай. Амжилттай. Яа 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 яа. Яа яа яа. 5 секунд. 41 дойл. 41 дойл. Аа, нэг Жоох яарсан бол. Энэ ер нь нэлээд идэвхтэй хийгээл ингээ явчих шиг боллоо тий. За, энд бараг 2 секунд хийх юм байна да тий. Би одоо За, цогцоо орж байна. За. Согтоо нь 18 секунд хийвээ. Хэдэн секунд хий гэж бодож байна? Ер нь би их тайван хүн юм байгаа юм. Минутдаа л амжиж байвал. 60 секунд гэвээс 60 ором. 60 хоромдоо л амжиж. 60 ором гэдэг чинь уг нэг цаг л та. За, тэгэхээр хамгийн удаан хийсэн хүн одоогийн байдлаар 8 секунд 29 дойл байгаа шүү дээ тий. Тэгэхээр энэ хүнээс л хурдан хийх юм бол ямар ч хасагдахгүй дараагийн үед бол өрсөлдөх нь байна. Ер нь яа гэж бодож байна хасагд. Бараг хасагдвал хасагдчих гэсэн бодолтой байх шиг харагдаад байх юм. Яг миний хуруугаар хурдан л та тэгээд яг ингээд телевизийн юмд ингээд хамаатан сад ах дүү нарынхаа нүдэн дээр ингээд хийхээр байгаа бие яриад байх магадлалтай. Гэхдээ гайгүй мөнгөний төлөө тий. За. Эхлэх үү? Эхлэе. За, бэлэн үү? Яаж байгаарай. За, би дарахад бэлэн, цаасаа барихад бэлэн байна тий. За, түрүүлж байгаарай. 3 2 1 цаг явлаа. За, хоёр эргээ. 5 секунд. 11 дойл. Тэгш жаргалаа орж байна. Энэ дээр яг Бараг энэ охин хасагдах байх уу? Энэ хүмүүс өөрөө өөрсдийнхээ бэлдсэн цаасыг авч гарч ирж хийгээд тах шиг байна тий бас. Харин тийм арай эвэлтэй буюу эвэлтэй гэж бодоод байна. Бэлдсэн цаас бас. За, амжилтсаа. Тэрээс хойш тэнд нэг хүн ерөөсөө дуугүй л очиод байгаа юм да одоо яана. Тэр хүний нэг дуу оруулах уу эсвэл энэ чигээр нь угаасаа би юм юмд аймар муу. Аймар муу юу одоо яана. За, цаасаа тавьчих эхлэе. За, 3 2 1. За явлаа цаг явсан. За, эхнийх амжилттай. И за одоо эхнээс нь. За энэ ч бараг одоо И ахиад Найзаа. Би угаасаа хэлсэн шүү дээ. За нэг дэх нь зочир тах гинэ. Одоо л хэлж өгч ш. За. 19 секунд. 26 дойл. Лийн хугацаанд би угаасаа эхний даалгаврыг гүйцэтгсэн байна. Ингээ үзэгч та бүхэндээ зориулаад 60 ором шоу нэвтрүүлгийн эхний үеийг хүргэлээ. Эхний үед маань Ямас продакшны залуу уран бүтээлчд маань амжилттай сайн өрсөлдөж, за оролцогч болгон маань улам бүр сайжирсаар явсаар байгаад гэнэт нэг хүн маань хамгийн сүүлд маш муу хийлээ. Энэ дундаа бол маш муу гэж хэлмээр байна. А гэхдээ ерөнхийдөө амжилттай хийлээ шүү дээ. Ямар ч сан даалгавар амжилттай гүйцэтгсэн. За тэгээд тэгш жаргалыгаа бас энэ дээр гарч ирэх юм. Яа тэгэж муухай шийтгэж. Мэдээж нэг хүн хасагдана. Тэгэхээр хасагдж байгаа хүн тэгш жаргал байж байгаа шиг байна. Яг хоо зай тавьж өгөө. Боломж олгоод уу. Юу аа гэж. Залуу хүмүүс бас зарим нэг нь бас мөнгөний нэг шаардлага байхгүй. За. За тэгээд хасагдж байгаа ч гэсэн ТВ телевизийнхэн бас гарын бэлгийг танд гардуулъя. Тэгэхээр танд баярлалаа. Уран бүтээлийн өндөр амжилт хүсье. За баярлалаа. Яри. Ингээд үзэгч та бүхэндээ зориулаад 60 ором шоу нэвтрүүлгийн эхний үеийг хүргэлээ. Тун удахгүй хоёр дахь үеийг та бүхэндээ хүргэх болно. Үзэгч та бүхэндээ зориулаад 60 ором шоу нэвтрүүлгийнхаа хоёр дахь үеийг хүргэхэд бэлэн болсон байна. Эхний үеэс. За, нэг оролцогч маань хасагдсан байгаа. Мэдээж тий, Тэгшээ хасагдсан. Энэ үеэс хэн хасагдах бол? Цогтоо. Цогтоо. За, ямар ч гэсэн нэг хүн бол хасагдана. Хэн бэ гэдгийг та бүхэн тон удахгүй үзээрэй гэдгийг хэлье. За, ингээ хоёр дахь үеийн өрсөлдөх даалгаврыг би та бүхэндээ танилцуулъя. Маш энгийн мөн ижил та бүгдийн өмнө цаасан аягнуудыг бэлдсэн байгаа. За, нийтдээ дөрвөн аягыг бол эгнүүлж тавьсан байгаа. Хамгийн эхний аяганд теннисний бөмбөг байгаа. Ус хийлээ. Теннисний бөмбөг хөвж гарч ирэнгүүт дараагийн аяга руу өглөөж оруулна. Мэдээж өмнөх усаа сэлгэж дараагийн аяга руугаа хийгээд теннисний бөмбөгөө хөвүүлж гаргаж ирээд энэ мэтчилэнгээр үлээж явуулсараа хамгийн сүүлийн аяганд теннисний бөмбөгөө хийгээд усаа дүүргээд хөвүүлж гаргаж ирсний дараа цаг харлаа. Хамгийн удаан хийсэн нь хасагдана. За, ойлгомжтой. Яг үлээх үед бол гар оролцохгүй. Тодорхой хэмжээнд үлээж явах үед ус асгарна, хорогдоно, багасна. 3 удаа ус нэмэх боломжийг олгоно. За, түүнээс илүү бол олгохгүй. Яг үлээхээс өмнө аягнуудаа эвтэйхнээр өөртөө эвтэйхнээр байрлуулж болно. За, яг байрлуулсны дараагаар үлээх үедээ гар оролцохгүй тий. За, би л ойлгомжтой тий. За, эхний үе дээр бол Алтангэрэл эхэлсэн байгаа. Одоо Цогт хоёроос эхэлье дээ. Одоо Цогт хоёроос эхэлье дээ. Ямар сэтгэлээ мартлаа яг хассан. Яг мэдчихлээ. Ингээр л хасагдчих яг өмнө бас юм болсон. За, юу ч гараад ир. За, яг Цогт хоёртой нэг амжилтгүй. Нэг голоосоо өсөхгүй л байна. Голоос нь. Хасаал гэсэн нүд байна. За. За, хар 3 2 1 цаг явлаа. Яг тэр байрлал нь эхнээс нь. Ямар хүчтэй өдөр уу шиг ална. Арай л бөмбөг хаана унасан газраас нь үргэлжлүүлээ явна тий. Хоёр дахь аяга дээрээс. За, хугацаа явсаар л байгаа. Гүй. Болохоор зөөлөн. Ивэр за үргэлжлүүлээд явъя. Одоогийн байдлаар 33 секунд өнгөрч байна. За, эхний минут тийм ээ. За. Эхний аягаа холдуулж болно. За. За, хоёр дахь нь орлоо. За, 45 секунд өнгөрсөн байна. Чичрээд. За, хоёр дахь нь. За. Аа, наанаас. Яахгүй энэ хасагдсан. Унааг бол босгоч болно. За, босоо хийлээ. Босоо хийгээрэй, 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 хийгээрэй. Дуслаа. За, цаг. За, ямар ч байсан баяр хүргэе. Халаг жишээ. Даалгавар амжилттай гүйцэтгсэн. За, хоёулаа харчих тий хэд гэж байна. 1 минут 10 секунд 58 дойл. За. Ер нь гайгүй байх тий. Гэхдээ гайгүй бага нь орлоо шүү дээ. Өмнөх оролцогчдоос яаж байна? 2 минут орчим хийж хасагдчихсан. Өө тийм үү, тэгвэл гайгүй шин минут. Өмнөх оролцогч байгаа хүний байхгүй нь жоохон муу яриад ярьчихдаг гэдэг шиг. Өө тэгвэл тэндээс хасагдах юм байна уу? Ингээд хоёр дахь үеийн хоёр дахь оролцогчоор Нямжав гарч ирсэн байна. Бэлэн үү? Бэлэн. Яг бол Ямар ч байсан өмнөх 1 минут 10 секунд. Тийм, Цогтоогоос бол дээр байхаа. Дээр байхаа. Итгэлтэй байна. Яаж ч муу байсан нэг Цогтоотойгоо байхаа. Ер нь бэлтгэл дээр нэг иймэрхүү юм явагдах уугүй үгүй үсттэй. Үгүй үгүй. Аа за. За бэлэн үү? Бэлэн. За амтаа сонсгоё. Алга ташаад баяр хүргэе те. Амжилт. За хичээгээрэй. Цаг явлаа. 3 2 1 явсан. Уг нь ихтэй хүлээж байна те. Арга нь олцсон л юм да. Шууд төгсгөл рүү явах гэж байна. Хүй. Нааш чи нааш чи. Цаанаас нь нааш чи. Аа за. Өө за амжилттай. Одоо байдлаар 22 секунд өнгөрцөн явж байна. За одоо усаа ээж дуусаад цаг. За. За баяр хүргэе. Хоёр дахь оролцогч маань 29 секунд 91 дойл. За эзэн мөнхийг урьж байна. За эзэн мөнх маань гарч ирсэн байна. Хамгийн эхний хоёр дахь үе дээр эхний оролцсон Цогт хоёр бол одоо өөртөө чинь л өрсөлдөнө л гэсэн шүү дээ. Яри. 1 минут 10 секундээс бага хийх үү? Хангалттай юм. Хангалттай хийх үү? 10 орчимд хийчих байх гэж. 10 орчимд тий. Өө за. За бэлэн үү? Бэлэн бэлэн. Дүрмээ ойлгосон тий? Яг үлээх үедээ гар оролцохгүй. Усаа 3 удаа нэмэх боломжтой. За 3 2 1 цаг явсаа. За эхнийх амжилттай. Эхнийх дээр бараг 10 секунд явчлаа да. Гэхдээ яг унаат бол болоогүй л байгаа тий. Аа, энэ хэрэгтэй хийж байна. Энэ арга нь олчихсон юм байна да. Хэд удаа бэлтжээ? Нэг ч ус нэмэлгүйгээр. Орой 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 орой. Ус нэмж болно, ус нэмж болно. Ус нь баглаад байгаа юм биш юм шүү. За. Дуслаа. За, баяр хүргэе. Гурав дахь оролцогч маань. За, хугацаагаа харчих тий хоёлаа. 30 секунд 77 дойл. За, эзэн мөхтөө баяр хүргэе. Дөрөв дэх оролцогч маань урт насан гарч ирсэн байна. Баяр хүргэе. Амжилт хүсье. За, өмнөх хүмүүс маань 29 секунд, 30 секунд, 1 минут 10 секундтай байгаа. Юу нь аль хавьцаа хий гэж бодож байна? 1 минутаас л бага хий. Яана зөгтөө. 1 минутаас бага хий гэсэн хүмүүс л гарч ирээд байгаа шиг байна. За, бэлэн үү? Бэлэн. Дүрмээ ойлгосон тий? За, ахаар 3 2 1 цуглаа. За, харъя. Энээс уушгины багтаамж нэлээд шаардна. Дээр нь эвдүү. За, эхнийх амжилттай. За, хоёр дахь. За, энэ их эв хэрэгтэй байх шиг байна тий. Аа, за. Би наан нэгжсэн догтлоо баг зүйчмэр харагдаад байна шүү дээ. За. Сүүлийнх хичээгээрэй. За. Цагтаад боломж байгаад байна тий. За, цаг дуус. Яасан бол нэлээд удлаа бас тий. Баг баг баг. Уу. Нэг минут уусан баг уу. За, эзэн нүрээ авчиж. 49 секунд 85 дойл. За, ингээд хоёр дахь үеийн тав дахь оролцогчоор Алтангэрлэг орж байна. За, ингээд 60 орон нэвтрүүлгийн хоёр дугаар үе амжилттай үргэлжилсээр байна. Хамгийн сүүлийн оролцогчоор Алтангэрэл гарч ирсэн байгаа. Өмнөх үе дээр хамгийн эхэнд гарч ирсэн шүү дээ. Одоо ер нь сүүлд гарч ирэхэд бол боломж их байгаа даа тий. Нэлээд сайн бэлдсэн багт. Хангалттай өстэй. Хангалттай. Одоо шууд хийх үү? Шууд. За. 1 минут 10 секундээс бага хийх үү? Бага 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 бага. Бага уу? За, тэгвэл 29 секундээс бага хийж чадах уу? Үзнэ шүү дээ. Үзэх үү? Одоо л үзэх гэж. Одоо л үзэх гээд байна уу? За. За, хичээгээрэй. Албан тушаал баяр хүргэе. 3 2 1 цаг явсан. За, эхнийх маш амжилттай. Өө, энэ эвийг олчихсон юм байна уу? Энэ удаан бэлдсэн хүн байна те. Удаан бэлдсэн хүн бол маш амжилттай хийж байна. За. Усаа илээ дуслаа. За, баяр хүргэе. Хамгийн богино хийж чадсан байна. 24 секунд 10 дойл. За, баярлалаа. За. За, шууд яачих. Тэнд байгаа бэлэг аваад өгч. За, хоёрдугаар үеэс хасагдчихлаа шүү дээ. Уус мэдрэгдсэн шүү дээ. Хэлсэн шүү дээ. Тэгэл яг тэр мэдрэмжээрээ л. Хэрвээ хасагдахгүй байсан бол мэдрэмж буруу болчих гээд. Тэгэхээр мэдрэмжээ дагаад явчих яа. Эхний үе дээр нэг өөр байсан. Хоёрдугаар үе дээр яг тэр мэдрэмж ороод ирж байгаа. Одоо тэгээд энэ цагаан дуртай бэлэг аваад. Тэгээд явъя. За, баярлалаа. За, баярлалаа. Уран бүтээлийн өндөр их амжилт хүсээрэй. Амжилт хүсье. За, бусад үлдэж байгаа хүмүүстээ хэнийг дэмжмээр байна? Тэ хүлээж сууж байгаа цогтой хоолнд орно. Тэгээ мөнгө шагналтай тий. Тэгээ хуваа хуваа мэт хуваа тий. Хүний амьдрал шүү дээ. Бол нэг хамт олон. Уг нь тий. Уул нь хуваачвал тий. Тий. Олон түмэн харж байгаа. За, баярлалаа. Ингээ үзэгч та бүхэндээ зориулаад 60 ором шоу нэвтрүүлгийнхаа 2 дугаар үеийг хүргэлээ. Тун удахгүй 3 дахь үеийг хүлээн авч үзээрэй. Үзэгч та бүхэндээ зориулаад 60 ором шоу нэвтрүүлгийнхаа 3 дахь үеийг хүргэхэд бэлэн болсон байна. За, 3 дахь үе дээр Ямас production-ы залуу уран бүтээлчид дөрвөн оролцогч жүжигчид маань өрсөлдөх болно. Ямар ч байсан энэ дөрвийн хувьд бол нэг нэг хүнийг нэг нэг үе дээр алдаа хийж хасаж чадсан байгаа. Магадгүй та дөрөв нийлж байгаад бараг хасчихъя даа гэсэн бодол төрөөд байна. Одоо нийлж байгаад хэнийгээ хасъя гэсэн бодол байна. Эцэг ахыг. Үзэлцээ. За энэ гурван эсрэг нэг болчих гээд байгаа юм шиг байна шүү дээ. Боломж байна. Бас надад туршлага байна, тийм ээ. Дүүнерт бас дүүнер бас харээ, тийм ээ. Гүйцээд ирэх үү, яах вэ? Ингээд чихрээ эмтлээд. За тэр олон тавгийн ингээд За ингээд гурав дахь үеийн даалгаврыг танилцуулъя. Оролцогчид дүрмийг маш сайн ойлгосон байх гэж бодож байна. Та бүгдийн эндэр дээр чихрүүд байгаа. Энэ чихрүүдийг гуурсан дээр сорж наагаад энэ гуурсанууд дээр байрлуулна нэг нэгээр нь. А энэ индэрээс энэ индэр рүү чихрээ зөөж явах хугацаанд замдаа газар унагавал өөрийнхөө индэр дээрээс ахиж эхэлнэ. А индэр дээр ирээд унах юм бол индэр дээрээс нь үргэлжлүүлээд аваад тавьж болно. Ингээд гурван чихэр байрлуулна. Хамгийн удаан хийсэн нь мэдээж энэ үеэс бол хасагдана. Хамгийн сайн хийсэн нь бол дараагийн үедээ өрсөлдөхэд бол боломж нээгдэнэ гэсэн үг шүү дээ, тийм ээ. За ойлгомжтой тийм. За одоо алтан гэрлээс эхэлнэ тийм. Бэлэн үү? Бэлэн бэлэн. За алтан гэрлээ нэг алга тушаад. Чи чадна. Чигэрээ. За ер нь хэд орчим хугацаанд хийх гэсэн бодолтой байна? Тэгэхээр чи өмнө бас нэг рекорд тогтоосон тий. Хамгийн богино хийсэн. Одоо нэг 40 секунд л байх. 40 секунд болно. За хэрвээ 40 секунд болохгүй бол яг би шууд хасчих яг. Үгүй гэж үзнэ тий. За. За алтан гэрлээ амжилт хүсье. За. Анхаар 3 2 1 цаг явлаа. За энэ бол уушгины багтаамжийг шаардсан. Ээ. За чихрээ аваад дахиад энэ дээр дээрээсээ. За. Буурсаа бол гараараа барьж болно. Чихрээ гараараа барьж болохгүй. Авч болно. Энэ дээр ирсэн юм чинь тийм. Аа яа. Бүх чихрээ маань тараагаа ичвэ. Аа. За энэ өрсөлдөгчдийг сайн харж байна. Чадна уу? Яг нэг бодож байна. Ээ за. Энэ ерөөсөө юугаа л буруу. Аги одоо нөгөө 40 секундэд бүр хэтрээ явчлаа. Чихэр цөөхөн байгаа шүү битгий эмтлээд шүү. За одоогийн байдлаар 50 секунд гарцсан явж байна. 57 секунд, 58 секунд. 50 50 санах хэрэггүй 50. Удаан. Удаан. Аа. Чи сайн сорж 50, 50, Яг тэн дээр очингуудаа. Ээ. Аа тий яг тэгэж. За. Аги чи чадна. За. Хүмүүсийн ичнүүд зүгээр гэж байгаа юу гэдэг. Үгүй тий өөр дуу дуулахаар чи ингэж явахгүй шүү дээ. Тий. За 50. Аа. Дахиад сүүний. Йоо. Нэг дэмжих юм аа. За. Ямар ч гэсэн хийлээ те. Энэ сүүний өндөрлөл нэлээ нөлөөлөх шиг боллоо. Айгүй нөлөөлөх. Аа аливаа нөгөө нэг монголчууд ингэж ярьдаг штэ. Гэнэтийн аюул осол янз янзын зүйл тохиолдоход ээжээ гэж орилдог те. Тэгэхээр нөгөө ээжийн нөгөө заяа түгшдэг гэж ярьдаг штэ те. Тэр шиг л юм болчуу та сая. Харин тэглээс тэгээ тулаан ингэж Ээж гэхээс илүү эцэг ахын сая юу сэтгэл чигж байгаа Тэгсэн тэгсэн хаа баярлалаа хаа. За. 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 Хугацаа 2 минут 37 секунд 75 дойл. Бэлэн үү? Бэлэн. Эндрийн хоонослон те анхаар 3 2 1 цаг явлаа. За эхний чихэр. Өө энэ одоо аргатай үз чинь ширээнээ ширээн рүүгээ зөөж байгаа. Өө за эхнийх амжилттай. Энэ эхний хүн туршилтанд явчих шиг боллоо да. За одоо Ширээн дээр штэ. Үгүй. тэндээс Ямар амар юм бэ та нар. Ширээн дээр унасан штэ. Уг нь бол ширээн дээр унагамааргүй шууд тавивал их зүгээр байгаа юм да. Тэгээ яг энэ дээр авчирсан нөхцөлд бол болно гэж дүрэм заасан байгаа учраас болно л даа. За. За одоогийн байдлаар 40 орчим секунд явж байна. Тийм байна. Уг нь 40 секунд. За баярлалаа. За хэдэн секунд хийсэн гэж бодож байна? Минут хэрэг болох уу? 50 секунд. За ямар ч байсан 50 секунд 7 дойлын хугацаанд хийсэн байна. Баярлалаа. Мэдээж та бүхэндээ зориулаад 60 орон шоу нэвтрүүлгийнхаа 3 дахь үеийг бид үргэлжлүүлэн хүргэж байна. 3 дахь үеийн 3 дахь оролцогчоор Эзэнмөнх. За. Алга ташин баяр хүргэе. Амжилт хүсье. За. Бэлэн үү? Бэлэн, бэлэн. За 3 дахь үе эхлэхэд бол бос нь нийлж байгаад эзэн мөнхийг хасчих гэсэн бодолтой байх шиг байсан тий. Гэхдээ гайгүй байхаа тий. Нэг хасагдахгүй байхаа. За хичээгээрэй. За түрүүлж гараа. Анхаар 3 2 1 цаг явлаа. За шууд байрлал хийж байгаа тий. Оо маш сайн. Амжилттай. Битгий хөдөл. А би хөдөлж болохгүй. За уучлаарай. Намайг хөдөлж болохгүй гэсэн. Би туршлагаараа явчлаа та. Олон жил аймс идээсэн гэдэг арай л өөр боловч та. Гэхдээ нэг Настай амдас чи ийм Байлгүй яах вэ? За хоёр дахь амжилттай. За тийм ээ. Аа. Энэ дээр дээрээс намайг хамаагүй хөдөлж болохгүй гэнэ. Тийм тушаал өгсөн. За. За. Одоо хөдөлж болно сте. Одоо хөдөл. За. 30 секунд байна. 30 юм уу 40 секунд. За яа 36 секунд 57 доол. За дараагийнхаас л арай дээр ичвэл хасагдахгүй юм биш үү? Одоогийн байдлаар хамгийн богино хугацаанд буюу 36 секунд 57 дойлонд хийж чадсан байж штэ. Нэмж яваа. За ингээд 60 ором шоу нэвтрүүлгийн 3 дугаар үеийн сүүлийн оролцогч Нямжав даалгавраа гүйцэтгэхэд бэлэн үү? Бэлэн үү? Бэлэн, бэлэн. За бус нь бас амжилт хүсээд алга ташъя тий. Баярлалаа та нартаа. Зүг зүг зүгээр. За 50 секундтай байгаа, 36 секундтай байгаа. Тэгээд 2 минут 37 секундтай байгаа. Яа хаана. Аль хавьцаа хийж Минутанд хийчихвэл тэгэл болоо. Минутанд хийчихвэл болоо гэсэн бодолтой байна тий. Ямар 2 минут хийлээ. Хасагдахгүй л байвал болоо гэсэн бодолтой байх юм. Уг нь нэгэнд хийж байгаагийн шууд эзэн мөнхийн рекордыг эвдэл та байлаа. Тэгэл Тийм шүү дээ. Тэгж л дээ. За тэгээ за. Би аль болох энд хөдлөхгүй зогсно. Хөдлөхгүй зогсохоор бас нөлөөлөөд байх шиг байна тий. Гэхдээ гайгүй тий. Уг нь нөлөөлөх юм байхгүй. Сэтгэл зүйн хувьд нөлөөлөөд байх шиг байна тий. За. Бэлэн үү? Бэлэн. 3 2 1 цаг явлаа. Ерөөс энд хөдлөхчгүй юм яахчгүй ингээд хараад зогсож байна. Олоос нь саруулсан юм их зүгээр юм шиг байна. За. Эхнийх амжилттай. Эхнийхийг бол одоогийн байдлаар 16 секунд хийсэн байна. За хоёр дахь нь шууд байрлаж байна. Өө амжилттай. Тэр нь очиж байна даа. За. Бидгээ авах сууж. За 36 секундыг эвдэх боломж биш. Одоо би наадахаа боломжтой. За эвдэх боломж байна. Тогтоогоорой тогтоогоорой. Аа яа. Сайн сор, сайн сор, сайн сороод. 50, Байж байж байж. Чи тавих гэж битгий яарад байлаа нэмка. Наа яг сорчоод тэгээ дээр нь байж байгаад яг найдвартай гэсэн болохоор тэгэхээр аав. Одоо найдвартай. За цаг. Арай л эвдсэндээ. Эвдээгүй эвдээгүй. За рекордыг бол хараахан эвдэж амжсангүй. Тавих гэж Гэхдээ амжилттай сайн даалгавраа гүйцэтгэлээ. 51 секунд 50 дойл. За За баяр хүргэе. За ингээд нэвтрүүлгийнхаа дүрмийн дагуу Алтан гэрлийг өрж байна. Алтан гэрлийг тайлна. Тасархай их хугацаанд. За нэвтрүүлгийн 3 дугаар үе дээр хамгийн эхэнд оролцсон алтан гэрэл маань хасагдаж байна да тийм ээ. Харамсалтай тийм тийм. Туршилт болоод би ингээд сайхан ингээд. Хамгийн эхэнд гэхдээ бас хасагдаагүй шүү дээ. Уг нь Ер нь юмны захад битгий зогсож бай. Гол аваар нь байж бай. За юу дүү нартай хандаж хэлэхэд би яг голд нь хандсан байсан. Тийм ч учраас өнөөдрийн нэвтрүүлэг амжилттай сайхан түрүүлэх шиг одоо сэтгэл ихэд баяртай байна. За тэр яг гоо ингээд суудалд нь суулгая. За суудалд нь суулгая гинэ. Суулгая да. Баярлалаа танд. За баярлалаа. Нийслэлийн эзэн гарын бэлгийг гадлуулж байна. Уран бүтээлийн өндөр амжилтыг хүсээрэй. За. За одоо энэ гурвын хэнийг дэмжмээр байна? Хэний ч яах вэ? Би бол эмэгтэй хүн дөрүүлээсэй л гэж бодож байна. Эмэгтэй хүн. За дараагийн үе дээр тэгвэл эзэн мөнхийг хасчих уу яаж хийж байгаад. Аа. Ах гэхдээ чанга байна. Чанга байна тий. За амжилт манайхаа. За амжилт. Амжилт гинэ. Хасагдсан үнэ. За. За баярлалаа. Баярлалаа. Ингээд үзэгч та бүхэндээ зориулаад 60 ором шоу нэвтрүүлгийн 3 дугаар үеийг хүргэлээ. 3 дугаар үеэс мэдээж нэг оролцогч маань хасагдлаа. Харин дараагийн үед хэн хасагдах вэ гэдгийг та бүхэн тун удахгүй хүлээн авч үзээрэй. Танил телевизээс үзэгч та бүгдийн амралтын өдөр танд зориулан хүргэж байгаа 60 ором шоу нэвтрүүлгийн ээлжит дугаарыг хүргэж байгаа. Нэвтрүүлгийнхаа дөрөв дэх үеийг хүргэхэд бэлэн болсон байна. Дөрөв дэх үе дээр Amos Production-ы гурван уран бүтээлч жүжигчид маань өрсөлдөхэд бэлэн болсон байна. Та гуравтаа баяр хүргэе. Баярлалаа. За, эзэн мөнхийн хувьд бол бас л энэ хүртэл амжилттай сайхан бол бас гурван дүү нар маань яг нэг эзэн шиг л хоёр талдаа нэг хоёр эмэгтэйтэй тий. Зогсож байна энэ байхгүйсэн бол өрсөлдөхгүй шүү дээ тий. Энэ байж байгаа болохоор өрсөлдөж манай өрсөлдөгч нар бас чанга байлаа. Тэгшээс устна. Ямар вэ? Тэгш яг хамгийн түрүүнд гарцсан. Би бодож байна л та, энэ ер нь ингээ хоёр захаас эхлээд байсан шүү дээ. Хамгийн түрүүлж хийсэн хүн ер нь хамгийн түрүүнд гараад байгаа гарах магадлал өндөр байна. Өндөр байгаа юм тийм байна. Энэ удаа нэр голоос тий. Нэвтрүүлгийн дүрмээр та нар тэгж яаж хүнээс эхлээгүй байхгүй нэг ч удаа. Би бол ингээл дандаа хоёрт эхлээл байгаа байхгүй. Би ч гэсэн хоёрт хоёрт эхлэх гэж байхгүй шүү дээ чинь. Тэр одоо нэвтрүүлгийн дүрмийн дагуу одоо ингээл баруун зүүн гараасаа эхэлнэ. Гэхдээ тийм учраас гэхдээ араа Гэхдээ уучлаарай тий, олонхын саналыг бас би нэвтрүүлэг дээр хүндэтгэж үзэлгүй яг хоёр эмэгтэй хоёр бүсгүйгээ хүндэтгэж байна тий. Тэгэхээр манай нэвтрүүлгийн найруулагч гэсэн зөвшөөрөх тийм гэж байгаа байх. Эхэлж тий. Гэхдээ энэ бол хасагдана гэсэн үг бол биш шүү дээ. Тий. А энэ даалгавар дээр яагаад хэн эхэлсэн бэ нэг чухал биш. Даалгаврыг энд бид бэлдэх боломж байхгүй. Шууд тайзан дээр гараад хийх учраас тий. За, тэгэхээр за даалгаврыг танилцуулъя тий. За тэгээ. Цагиргануудыг тойрж гүйнэ. Тойрж гүйхдээ эхний цагирганд байгаа бөмбөгнүүдээс нэг бөмбөг аваад өвдгөнөөсөө дээш хэсэгт байрлуулад ингээд гар байрлуулсны дараагаар гар оролцохгүйгээр тойрж яваад эсрэг талын цагирган дээр очиж байрлуулна. Үе! Тийм. За, унагвал дахиад эхнээс нь. За, ямаас эхлэх эхнээс явна. За, эзэн мөхтэй нэг амжилт. Амжилт ахаа, та чаднаа. Чаднаа. Та хамгийн мундаг нь болохоор таныг эхэлж хийлгүүлж байгаа шүү. За, ойлголоо. Тэрийг л зөөр ойлгоорой. Хамгийн удаан хийсэн мэдээж хасагдана те. Гурван бөмбөг зөөнө. Анхаар. Эндээ биш. Анхаар 3 2 1 цаг явлаа. За, эхний хэвчээ. Өвдөг нь хаана байна? Яаж ончих вэ? За, эхнийх амжилттай. Заавал өвдгөө ингэж. Гар оролцохгүй. Мэдээ энэ дээр хийчих юм бэ те. За, энэ яаж онгоод байна? За, хоёр дахь нь амжилттай. Одоо сүүлийнх өвдгөө. Я харагдчих. За, босно, босоороо, босоороо, босоороо. За, цаг. За. За, баяр хүргэе. Баяр хүргэе. Ёстой мундаг байлаа. За, хэдэн секунд явсан гэж бодож байна? Гайгүй 15 20 секунд яваа. За, хугацааг хэлье. Хугацаа 20 27 секунд 97 дойл. За, баяр хүргэе. Би бол За, одоо гарцаагүй гарцаагүй тий. За, Нямжав. Нямжавдаа амжилт хүсээд Авах болгон дээр өвдгөрөө яасан ш тэ. Доошоо суuna тэ. Тий. Аа, тэгж л суuna тий. Авах болгондоо өвдгөрөө игдэх юм гэсэн шүү. За, эмэгтэй хүн ч тэгээд Тэгээд нэг юм аа. Төгсгөл дээр нэрэл өндөглөх нь шүү дээ тий, нэг өндөг гаргаал. 60 ором шоу нэвтрүүлгийн дөрөвдүгээр үеийн гурав дахь оролцогч, хоёр дахь оролцогч Нямжав тий. За, Нямжавдаа амжилт хүсээд авах. За, эхний хүн бол 27 секунд хийсэн байгаа. Бараг л 28 секунд гэсэн үг. Тэгэхээр 28 секундээс бага хийж ээж дараагийн үед бас үлдэнэ гэсэн үг шүү дээ тий. За, ойлгомжтой тий. За, анхаар 3 2 1 цаг явлаа. За, бөмбөгийг бол өвдгөнөөс дээш байрлуулж байгаа. Гэхдээ энэ хүмүүс маань өөрсдийнх нь бас эвтэйхэн боломжтой хэсгээр байрлуулаад шиг байна та. За. За, хоёр дахь нь. За, цагирганы гадна талаар явах хэрэгтэй байгаа. Бөмбөгөө эвтэйхэн байрлуулна. За, хоёр дахь амжилттай. За, одоогийн байдлаар 20 секунд болж байна. 20 секунд болж байна. За, гүйрээ, 20 секунд. За. Газ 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 газ. Дахиад дахиад. За. Яваарай, яваарай, яваарай. Яваарай, яваарай. 50 50 50. Зүүн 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 нааш ойгоо нааш. Босоорой, босоорой. За, цаг. За, явуулсан баяр хүргэе. Даалгавар амжилттай хийлээ. За. За, хэдэн секунд хийсэн болоо? 38 гинэ. Харцаа сайн. Оо, за. Харцсан байна уу? 38 секунд. Би тэгээд ийм үний чи юу гээд идэг вүлээ? Жоохон үлэн нүдтэй гээд идэг билээ. Би чи. Хурц хурц. Хурц нүдтэй тий. Аа, тий, уучлаарай. Хурц нүдтэй. Ямар аймар өрсөлдөгч нар вэ? Мэдрэмж төрөөд байна. Ямар сэтгэлэг юм орлоо яг хасагдсан. Яг мэдэж байна. Ингээр л хасагдчихсан яг өмнө бас юм болсон. За, юу ч гараад ир, гараад ир. Цогтоод төрсэн мэдрэмж үү? Тий. Цогтоогийн мэдрэмж шилжчихлээ. Тэгэхээр хасагдана гэсэн үг үү? Гэхдээ хасагдахгүй. Хасагдахгүй юу тий. За нэг нь 28 секундэд хийсэн байгаа. А нэг нь 38 секундэд хийсэн байгаа тий. 18. За 28 бол хааштай өнгөрсөн? 38-аас богино хугацаанд хийж чадвал үлдэнэ. 18 уу? 28 38-аас богино хугацаанд хийж чадвал Би 18 хийчихье. Хийчих юм аа. За. За. Бэлэн. Алга ташаад баяр хүргэе. Амжилт хүсье. Бөмбөгөө тавьчаа. За анхаар 3 2 1 цаг явлаа. Гар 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 Бөмбөгөө доош нь тавьчих, бөмбөгөө байрлуулчих болсон шүү. Бөмбөгөө байрлуулчих гараа авч болсон шүү. За, бөмбөгөө байрлуулчих болсон шүү. Гараа аваад харин тийм ээ. За. Энэ хүмүүсийн юу хоёр чинь зөөл зөөл зөөл. Оо, энэ ажилтаа яасан. Энэ мэдрэмжтэй хогийн мэдрэмж. Хогийн мэдрэмж юм байна уу? За, за одоо боломж байна уу? Байна, байна. Яагаад нь вэ? За, эхнийх амжилттай. Яа. За, одоо хоёр дахь нь. За. Хийгээ дуус, хийгээ дуус. Бас нэг дээр. Зөөл, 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 маш зөөл яв. Зөөл яв, зөөл яв. Ээ, за, одоо сүүлийн. Хичээгээрэй, хичээгээрэй. Одоо сүүлийн. Үнэхээр амжилттай. За, байрлуулчаа бас. Оо. Энэ чинь аймар хэцүү. Минийх гулгаад. За 50 50 50 50 50 50 50 и зөөлөн зөөлөн зөөлөн. За босоорой босоорой. За за. За за. 18. Төгссөн төгссөн 18 нэлээн төгссөн шүү. Сая жоохон За 1 минут 26 секунд 85 дойл хийсэн байна. Нэвтрүүлгийн урилгыг хүлээн авч бас хүрэлцээж бас амжилттай дөрөвдүгээр үе хүртэл өрсөлдлөө. Ардаа бас одоо гурван оролцогчийг хаяж чадсан байгаа. Энэ бол бас чамгүй амжилт. TVC телевизийн гарын бэлгийг танд гардуулъя. За, уран бүтээлийн өндөр амжилтыг хүсье. За баярлалаа. За баярлалаа. За. Ингээд үзэгч та бүхэндээ зориулаад 60 ором шоу нэвтрүүлгийнхаа дөрөв дэх үеийг хүргэлээ. Тун удахгүй финал буюу 5 дугаар үеэ та бүхэндээ үзүүлэх болно. Үзэгч та бүхэндээ зориулаад 60 ором шоу нэвтрүүлгийнхаа хамгийн сүүлийн үе буюу 5 дахь үе финалыг хүрэхэд бэлэн болсон байна. За финалд жүжигчин Эзэнмөнх Нямжав хоёр өрсөлдөхэд бэлэн болсон байна. Тэгээд Ямал production-ы бас одоо уран бүтээлчд маань энэ удаагийн нэвтрүүлэгт оролцож байгаа. Тэгвэл дөрвөн хүнийг та хоёрын хувьд бол нэг нэгээр нь бас замаасаа холдуулж чадлаа тий. Чадсан байна. Одоо хэн энийг холдуулах бол? Хэн энийг Бид хоёр бол юу алдаа үлдэх бол. Үгүй Нямкал нэг юм яриад. Тэрнээс би анхнаасаа л түрүүлнэ гэдэгт итгэлтэй байсан л даа тэгээд. За Тэгсэн чинь дундаас нь яг хоёулаа өрсөлдөх болсон чинь шагналаа авах талаар юм яриад юу? Тэвтивчгээ яриадсан нэг үе сая. Тэгээд хоёулаа ингээд Яагаад ч үгүй. тохиролцож юм. Гэхдээ 100% өөрөө авсан дээр шүү дээ ер нь бол. Чи бас амьдрал шүү дээ тий цогт дээр хэлдгээр амьдрал шүү дээ. Тийм шүү дээ амьдрал шүү дээ. 100% өөрөө авсан дээр шүү дээ тий. За та хоёрт бас алга ташаан баяр хүргэе амжилт хүсье. За. За энэ удаагийн даалгавар бол маш энгийн амархан байгаа. Мэдээж гар оролцохгүйгээр энэ нойлын цаасыг биендээ оролцохгүй, гар оролцохгүйгээр биендээ ороож хөвж дуусгана. Өөрхийн биендээ ороох нь шүү дээ. Эргэлдээл эргэлдээл. Тэгээ хугацаатай тий. Хугацаатай богино хугацаанд хийсэн нь ялагч болно. Удаан хугацаанд хийсэн нь мэдээж ялагдана тий, хасагдах нь шүү дээ тий. Мэдрэмж төрөхгүй байна уу л гэдэг энэ чинь нэг. Мэдрэмж их мэдрэмж ярьдаг. Энэ чинь гэхдээ өөр бас эвгүй юм байна даа тий. Энэ мэдрэмж их сонин мэдрэмж байх шиг байна тий. За, Эзэнмөнх амжилт хүсье тий хоёлоо. Амжилт хүсье, амжилт хүсье. Би чаднаа. За анхаар. За харъя. Анхаар хөө болоогүй шүү. Анхаар. За ингээд 60 нэвтрүүлгийн сүүлийн 2 1 цаг явлаа. Харъя. Хөөе хөөе хөөе. Байрандаа эргэлдэж болно шүү дээ тий. Заавал бүр ингэж тойрж явахгүйгээр хамгийн гол нь цаасыг л ороож дуусгах хэрэгтэй. Энэ тэгэхээр давхар. За, эзэн мөнх бол бас нэлээд туршлага харж байна да, тий. Яасан дээр бол гэж бодож. Толгой эргэх юм байна. Толгой эргэж. Энэ нойлын цаас ер нь хэдэн метр урт байдаг юм бэ? Хэдэн өдөр ашигладаг юм бэ гэж. Мэдэхгүй энэ нэр хэдэн метр юм? 100 орчим метр байдаг үү? 280 метр, 100 метр, а биш, 70 метртэй гэж байдаг байх шүү, тий. 70 метртэй, 80 метртэй. Тэгэхээр энэ бас биеийн тойрог их мэдээлэл нэ, тий. Тийм байна. За, дуусч जैन, 40 40 40. За, цаг. Би чараа harш харсан байх. Нааш, нааш, нааш энд байна. Аа, за, нааш. За, ингээд нойлын цаасаа гэртээ авч хэрэглээрэй. Манай нэвтрүүлэг орсод баярлалаа. За, ингээд нэвтрүүлгийн 5 дахь үеийн эхний оролцогч 38 секунд 15 дойл. Баяр хүргэе. Яа. 38 секунд гэхээр чи би 37 байхад болох юм байна те. За, ингээд 60 орон нэвтрүүлгийн хамгийн сүүлийн финалийн үе буюу 5 дахь үе та бүхэндээ хүрч байгаа. 5 дахь үеийн 2 дахь оролцогч Эзэн мөнх. За, нэлээн бясалгаал байна да. Дотроо Мэдрэмж бол угаасаа төрүүлсэн. <laughs> Мэдрэмж төрж гэнэ төрөхгүй нөө? Үгүй нөө, би зүгээр яг яах ёстой байлаа гэнэ физик талаасаа л бодоод байна л да. Михалт нэг бодлоо гэдэг шиг эзэн мөнх 2 3 бодол байх шиг байна тий. За. Хоёулаа амжилт хүсэх үү? Оо, за ахтай амжилт хүсье. За, гар оролцохгүй тий. За, гар оролцохгүй хүн. За, анхаар түрүүлээж байгаарай. Яах гээд байна? За, бэлтгэлийг хангаж болно. За, анхаар 3 2 1 цаг явлаа. За, Нямба гэхдээ удаан байна да. Нямба удаан байна да. Тэгээ нөгөө ямар ч гортгоо бариал байна тий. Центр бариал, гортгоо бариал, гортог алдахгүйгээр яваад байна да. За, түргэн. Одоогийн байдлаар 20 секунд болж байна. Гортгоор арай, гортгоор арай. За, 29, гортгоор арай. За, цаг. Гортгоор арай. Гортгоор арай. 50, нааш, нааш, нааш. Зүрж ирлээ. Нямжавын үед бол бас бага зэрэг замбраагүй байсан тий. Гэхдээ энэ бол чухал биш, гол нь хугацаа шүү дээ тий. За, яасан гэж бодож байна? Аа, түрүүлсэн баг. Түрүүлсэн баха. Мэдэхгүй яасан. Түрүүлсэн баха. За, ямар ч гэсэн Нямжавын хувьд 38 секунд байсан тий. 30 гаруй секунд болсон байна. Нэлээд ойролцоод өгсөн байна. Түрүүлчих. 31 секунд 21 дойл. За, баяр хүргэе. Баяр хүргэе. Тийм байна. Тэгээ яагаад байгаа ахмадуудын тоонд оруулаад яагаад байгаа? Аханд ахта аханд хүргэе. За, ингээд үзэгч та бүхэндээ зориулан хүргэж байгаа 60 ором шоу нэвтрүүлгийн ээлжит дугаарыг бэлтгэн үзүүлж байна. Энэ удаагийн дугаарт 5 дугаар үе дээр жүжигчин Эзэн мөнх Нямжав хоёр бол өрсөлдсөн. Эндээс хамгийн богино хугацаанд бол Эзэн мөнх хийж одоо ялагч болж байна. Тэгээд Нямжав маань бол 5 дахь үеэс бол бас халагдаж байна. Тэгээд Нямжавдаа гарын бэлгийг бас гардуулъя. За, баярлалаа. Уран бүтээлийн өндөр их амжилтыг хүсээрэй. Амжилт хүсье. За, баярлалаа. За, ялагч болсон Эзэн мөнх та хандаж юу гэж хэлэх вэ? Үгүй яа, юу хэлэх вэ тэгээд. Бусад оролцогчдод хандаж юу гэж хэлэх үү? Үзэгчдэд хандаж юу гэж хэлмээр байна? Энэ чинь нөгөө эхэлж хийсэн нь ингээ яалтчгүй. Туршилтын тулаан болчиход байгаа. Өмнөх хүмүүс нь эхэндээ ингээд ялаад байсан даа уг нь. Тийм ээ, тийм. Гэхдээ яг ах бол яалтчгүй мундаг байлаа. Тийм. Нас гэж бас хүний нас гэж бас. Ахмадын баярыг дүүргье гэхэд ухаан гэдэг чинь бас их чухал юм байна тий. Ямар ч байсан ахдаа баяр хүргэе тий. Ярьсан юм ааш та. Одоо юу гэж тэхүүдээ тий. За ямар ч байсан танай нэвтрүүлгийн хамт олонд бас баярлалаа гэж хэлмээр байна. Манай хамтлагийн залуу жүжигчдийг урьж оролцуулж нэвтрүүлэгтээ оролцуулсанд маш их баярлалаа гэж хэлмээр байна. Тэгээ ах одоо юу гэж хэлмээр байна? тий. Ах нь шагналаа авч хэлэх байгаа тий. Тий, яг шагнал яг ирж явах хооронд бас Emoz Production-ы аз жаргалыг шеэрлэ хэмээх сайхан уран бүтээл намар цагийн нээлтийн тоглолт маань амжилттай сайхан эхлээд эд дундаа явж байна. Тэгээ манай залуучуудыгаа аваад нэвтрүүлэгт ТВС телевизийн 60 орон нэвтрүүлэгт орсондоо бас баяртай байна. Урьж оролцуулсанд баярлалаа. Танай телевизийн бүх уран бүтээлчдэд бас цаашдаа уран бүтээлийн өндөр амжилт хүсье. Өшөө олон гоё гоё нэвтрүүлэг хийж одоо уран бүтээлч биднийг урьж оролцуулж байгаарай. Дандаа бас түрүүлэх нь бас хаашаа тий. Тэгээ бас тий. Дараагийн дугаар дээр бас боломжийг олгоно. Ингээд баярлалаа та бүхэндээ. За, баярлалаа ТВС телевизийн гарын бэлгийг за мөн мөнгөн шагналыг танд гардуулъя. Ялагч болсонд нь дахин баяр хүргэе. За. За, гараа шууд харина штэ би. Өөр юм байхгүй шүү. Таны телевизийг үзэн сууж байгаа үзэгч та бүгдийн амралтын өдөр танд зориулаад 60 хором шоу нэвтрүүлгийн ээлжит шинэхэн дугаарыг үзүүллээ. Хамтдаа энэхүү дугаарыг чимтэй үзэн суусан үзэгч та бүхэндээ баярлалаа. Энэхүү нэвтрүүлэгт оролцсон Ямал production-ийн уран бүтээлчдэд бас бүгдээрэнд нь баярлалаа. Уран бүтээлийн өндөр амжилтыг хүсье ерөөе. Ингээд дараагийн нэвтрүүлгээрээ эргэн уулзъя. Түр баяртай үзэгчид ээ. Баярлалаа.